Гэрэл бизнес чам сарвэ хамгаалтаас өөртөө бөмбөг авч чадсан бол маш хөвтэй зэрэг тоцох зохион байгуулах боломжтой байсан гэсэн үг ээ. Альмаа төд бөмбөг авсан да. Цохил талд норлоо. Дахиад нэмсэн. Дооны хацаад нэгдэг болжээ үзэгчтэй. Хаа хүн сэрчин минхүү. 2022 оны Хайсенс Дэдлигийн эхний гол оруулаа. 6 дугаартай Метани Цубаса гол оруулсан. За тоглолт эхэлсээс хойш ирчим гэсэн илүү товтолж тоглож ирсэн гэдэг тоглолтын эхний голыг орж оруулж чадлаа. Хамгаалагч нэг гол оруулсан. Энд дараа сутан дамжуул. Тэрхүү энэ тухайн эхлэлийг тавьд өчтөө лөө. Яг юу тань үзвэл таатад ороод хойноос хэлсэн. Хөөх шиг хамгаалагч баг төрөт. Сакета Витани Цубасач гэсэн өрнөөс яг хүлээлгүүгээр бөмбөө тоглоогөр шууд нэг үрлэлтээр юу болсноо маш зөв шийдэл боллоо. Тэргүүлж байна. За яг бол эцэн Цубаса. Юта дахиад Цубаса цааны тодорсол байгаа да төвдөө хөхийг хэлээд үзэн амжуулцлагдлаа. Дахиад төрөө өгсөн. Тотоол амжилттай. Ямар гоо тотоол тавиа. Хөндлөө амжуул доор ирсэн. Яа дахиад ирсэн дэ. Хаалгуур явуул чадсангүй. Хойноос алсан зөвхөлтэй уусан. За хаста зай гарах юм бол зөвчөн дөө. Метани Цубаса. Амжилт бол маш сайн болсон доо гарсан амжилт. Тэр яг дээгүрхээс илүү. Дахиад юу та? За, Японд тоглогчдын хоорондын дамжуулалт бол явсаар байна да. Ямар гоо дамжуулалт байваа. Нэгдүгээр дамжуулалт. Анх хоёр. Цубасац. Дамжуулалтыг гараад гүсэн. Ютагийн тогтоол амжилттай Юта! Чилчоо! Ютагийн тогтоолтой дүнгээр гоё юм аа. Ямар ч хамаагүй. Тэрсаа бүгөө тоо шавах хэрэгтэй гэдэг. За, таац давуулаад Франц хэсэг нь бол Хайсен төвтийн гэлтлигийн урфаар төргийн нээлттэй тоглолт юм. За одоо яг дөдлөгсөн харагдаж байгаа. Метани Цубасагийн тоглолтын одоогийн байцаарх нэг гоолыг оруулад байна. За ингээд тоодохгүй 15 минут завсарлаа тоглолтын 2 дугаар үеэр хэрэг болцоо.